Юу нэг бид нар нэг эдийн засгаа ингээд нэг макро байна уу, микро байна уу? Энийг яг нэг иргэдийнхээ айл өрхийн одоо бодит орлоготой л холбож сайхан ярьж ямаар байна. Талхтай, махтай, бензиний үнэтэй. Нөгөө төгөр үндэсний аюулгүй байдалтайгаас холбож нийлээд ярьж ажилламаар байна. Та нар санаж байгаах саяхан үндэсний аюулгүй байдлын одоо тайлан бид нар сонссон ямар ямар салбарт үндэсний аюулгүй байдлын одоо энэ зорилтуудаа хангаж байна гэхэд 99% нь хангалтгүй л гэсэн дүгэлт гарсан. Энэ өөрөө маш ноцтой асуудал. Залангуяа хүнсний аюулгүй байдал байна. Тэгэхээр энэ зүйлүүд дээр одоо голчилж бас дүгнж ажиллаа. Сая бас манай пүрэвдэр чигшүүн хэлж штэ. Мөрийн хөтөлбөр шиг юм уншаад их одоо дандаа ирээдүйд цаг дээр өснө, хөгжин, сайхан болно гэдгээ жоохон болчмоор байна. Одоо энэ сүүлийн 15 жилд хийсэн одоо төсвийн бодлого төсвийн тэнцэлт хийсэн дүгнэлт санал маш зөв л гарсан байна. За аудитын дүгнэлт гарсан. Энэ зөвлөмжүүд гараад байдаг гараад тэгээ яг улс төрийн шийдвэр дээрээ дандаа эсрэг гардаг. Одоо би бол ялангуяас Хөрлөбаатар сайдыг бүр онцгой сайн ажил гэж хэлмээр байна. Энэ Монгол Ардын намын 60-65 хүн байгаа хэдий ч таавал одоо гол хариуцлага үүрэх ёстой хүн шүү. Би 12-16 онд охоод бүхэл одоо төсвийн байнгын ороо, сангийн бүхэл ажлыг та хариуцаал явдаг л байсан. Монгол Ардын намаас эдийн засаг төсөв дээр хэр таал дуурж ирсэн. Өмнөх 4 жилд одоо сангийн сайдын ч та хийлээ. За сангийн сайд хийхгүй дэ төсвийн байнгын орны дарганы ч хийлээ. Жавхлан сайд ч гэсэн Монгол банк гэл ерөөсө та хоёрын гол гол юмыг л одоо хариуцаал хийж ирсэн юм шиг. Тэгээ өнөөдөр ийм цоо шин юм одоо яриад энэ нь болохгүй байх гэдэг юмыг бол нэг хүлээж авмааргүй байна. Танад тэр 60-65 ч юм уу уншдагчгүй юм танарт найдал хайдгийн. Тэгэл ерөөсөө асуулт асуухаар 2-3 хүн л хариулж идэв шв. Ерөөсөө Монгол улсын сүүлийн одоо эдийн засгийн асуудал, санхүүгийн асуудал энэ бүх юмыг одоо гол одоо хариуцч өөрөх юм бол би бол Хөрлөбаатар сайдыг, Жавхлан сайдыг л гэж хардаг. Тэгэхээр энэ дээрээ одоо та нар одоо сайн ажиллаач ээ. За дээрэс нь энэ та нарт бол мэдлэг боловсрол туршлага бол хангалттай л байгаа. За дээрэс нь энэ төсөв их олон данстай байна гэдэг одоо хамгийн их шөмжилдэг байсан бол манай Хөрлөбаатар сайд байгаа. Одоо энийгээ та нэг маш хурдан одоо энэ сангийн яамтайгаа янзлаа цэгцэлмээр байна. Одоо бараг 10 гаруй данстай олчлоо. Тэр ч төрийн өмчт компани дуртай мөнгө их хурлаар оруулахгүй зарцуулж л байдаг. Иймэрхүү одоо замбраагүй юм одоо хурдхан одоо яа хурдан шөмжилжсэн зүйлүүдэд ажил болгоо. Одоо ингээд энэ бүх зүйлүүдийг хараад дахад 23 онд ийм хэмжээний зарлагтай үед бид нэрийн валютын нөөц хүрэхгүй. Тэм учраас одоо маш аюултай нөхцөл байдал үүсэж байна. За эдийн засаг сайжрах уу муужрах уу ерөөсө хувийн хвшлээс хамаарна. Одоо би хувийн хвшлээ сайн дэмжиж өгөөч л гэж хэлмээр байна. Саяхан төсвийн хилцүүлэг хийсэн. Төсвийн хилцүүлэг дээр хувийн хвшл бүр үгээ хэлж шít. Төрийг бүр үдсэн ядах хэмжээнд очсон байна. Жишээлхэд төсөв батлагддаг, нэг тендер авдаг, сангийн ам гинт тас гэл нөгөө төсвийн хувь болцсон юм ин дараа жил өөрчлөөд дахиад хасаад ороод ирж байна. Бид нар чи юмаа төлөвлөсөн байгаа штэ. Тэ дампуурлаа гэд аж ахуй нэгжүүд бүр аргаа барцсан биш. Тэгэхээр ингэж хувийн хвшлээ нугасалдгаа болоо. Нэг үйлдвэр хувийн хвшил аваад ажилуулж гэн алдагдaltaа үедээ нөгөө салбараас нь нөхөөд ажиллаж гэн төр очоод булагаал авна. Тэгээд тэрийгэ хитэн дарагнаар очоод бүх телевизээр гарга эн чин гадаадын хөрөнгө оруулагчид бүх одоо энэ бизнес эрхлэгчдийг одоо нугасалж гэн энэ хөрөнгө оруулалт чинь нэмэгдэхгүй шүү дээ. Тэм учраас энэ гол зүйл дээр ажиллаач ээ. За тариаланчд энэ хүнсний үйлдвэрлэл эрхлэгчд махны За эдийн засгийн хөгжлийн сайд улсын хурлын гишүүн Чимдэг Хөрлөбаатар хариулна. За одонтой гишүүний хэлж байгаа зүйлүүдтэй би шүмжилттэй зүйлүүдийг ч бас хүлээж авч байна. Тэгэд зарим зүйлийг ирээдүйн цаг дээр яриад байгаа гэж хэлхийн. Тэгээ 23 онд авч хэрэгжүүлэх бодлого гэхэр чинь би одоо 23 гэдэг чинь болоогүй байгаа шүү дээ. Одоо гарахад 3 сар дот байна. Тэгээд 23 онд авч хэрэгжүүлэх бодлогыг би ирээдүйн цаг дээр ярихаас өөр аргагүй. Одоо би 23 оныг өнгөрсөн цаг дээр ярьж арай л болохгүй юм байна. За олон төсөвтэй гэж байгаа энэ дэр ийм юм байгаа. Яг төсөв бол төсөвтэр байх ёстой бүх зүйл нь байгаа. Харин аж ахуй нэгжийн ашиг орлогыг бид нар авчирж энэ төсөвтэй холж болохгүй. Компаниудын орлого тусдаа тэр хуулиараа тайлагнаад
хувьцаа эзэмшигчдийнхээ шийдвэрээр зарцуулагдаад ингээ явагдах учиртай. Энэ дээрээс хэрвээ их хурд тэрийг мэдээд эхлэх юм бол их хурд өөрөө хууль зөрчсөн үйл ажиллагаа руу болчихно гэдгийг би хэдийн хувийн хвшлийг дэмжих ёстой гэдэгт бол санал нэг байгаа. Зүгээр нэг л зүйл би бас хэлээ ингээд 2012 оноос хойш бүх өмийг надтай холбоод хэлчих шиг бол би энэ гарын үсэг зурдаг. Яг өөрөө гаргаж шийдвэр гаргадаг ийм зүйл дээр хариуцлах хүлээнэ. Сангийн сайд байхад Монгол улсын эдийн засаг 6.3% өссөн. Ажил авч хад валютын нөөц 1.7 тэрбум Америк доллар байсан. 1.7. Ажил өгч хад 5 тэрбум доллар болсон. Арилжааны банкудаас нийтдээ 9.3 их найд төгрөгийн үр төлж дуусгасан. Урд өмнө бий болгоцсон байсан 2.3 их найд төгрөгийн концессийн үр ирсэн. Агнес одоо энэ жилдээ 220-30 тэрбум төгрөгөл үлдчихэж байгаа. Тэг үндсэндээ 2 их найд төгрөгийн өөр бас дараа дууссан. Тэгэхээр би юу гэж хэлэх үү гэхээр өөрөө яг энэ тол энэ гараараа шийдвэр гаргадаг тэр зүйлүүд дээрээ би бол хариуцлагаа хүлээгээд явнаа. Ер нь ч болохгүй байгаа зүйлийг зөв болгоё. Буруу зүйл цаашаа дамжирч болохгүй гэдэг ийм байр суурьтайгаар хандаж ажиллаа хийж ирсэн. Би бол энэ зарчмыг хатуу баримталж ажилнаа. Ямар нэгэн буруу зүйлийн хажуугаар дугуй өнгөрөхгүй. Буруу зүйлийг засахын төлөө өөрөөсөө хамаарах бүх зүйлийг хийнэ. Тэгэд энэ дээрээс энэ эдийн засгийн бодлогыг авч хэрэгжүүлээд энэ иргэжилдэе эдийн засгаа докторжуулаад инфляцийн түвшин нэг орнтой тоотоо болгохын төлөө бүх зүйлээ хамаарна. Гэхдээ энэ эдийн засаг олон бодлогоч олон үйлдэлтэй байдаг учраас өөр газар гараад байгаа алдаа бас байдаг. Тэр алдаагч гэсэн одоо засахын төлөө болож чармааж хичээж болж ажиллана л гэдэг хэлийг хуулийн хүрээнд үйл ажиллагаагаа явуулна. Зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Гочоогийн Гамбалт Дулам Доржийн тогтцрын Содномын Чин Зэрэг нарын урилгаар Өвөрнгай аймгийн Арваахэр сумын ерхий босролын 2 дугаар сургуулийн багш ажилчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За улсын хурлын эрхэм гишүүдийн нэрийн өмнөөс эрхэм үндэд 12 чуу тав хүндээ багш сурагч тав хүндээ багш ажилч тав хүндээ ардын хүмүүсийг сургууль хүмүүжүүлэх их хөөсөлт нь өндрөөс өндөр амжилтыг хүсэрэё. За мөнхөөгийн өмчим гишүүн нэрээ татсан. За хоёр гишүүний асуулт хариултын дараа асуулт хариултын цаг дуусна. Тэгээ засгийн газрын гишүүнийг танилцуулах хэрэгсэл сайдын мэдээллийг сонсох тул гишүүд чуулганы тахин цуглаа шүү. За одоо Төмөр Тогоогийн төвшин гишүүн асуулт сууна. За баярлалаа. За бомб